Худлаач те, ойртооч те. Яана яа, намайг хатчул яах юм бэ ёо? Чи Ямар ингийн ядаж байгаа юм ингийн чи? өсөөх ямар шаардлагатай юм бэ? Явъя тэгвэл. Юу яриад байгаа юм бэ чи одоо? Альбан тартай байж би амархан инфлюенсер болт юм байгаа үсттэй. Хурдл хурдл явъя. Битсэн юм. Явсаа явсан хурдл. Hi guys, юу яцгаанда. Өнөөдөр энэ манай байрны муур ахгүй юу? Тэгээд би өглөө болгон хоолтдог байхгүй юу? Тэгээд заамаа. Аим хөрх идэж байгаа үсттэй. Баярлаа. Яа, явсан уу? Чи ингэ болоо юу? Явъя явъя юу чи? Ямар амар. За, мара. Хурдлан яваач те, бичээд штэ тэгээ. Чүгсэндээ уурлаад байгаа юм. Харж амармаар байна. Зүгээр бичвэл бичээч. Харж амармаар. Дугаа дугаа дугаа. Йоо, хараа чи ингэ баян интэн ёо, итгэмээр юм. За за би одоо эхэлсэн юм чи одоо юу гэж дуусгая да тий. Hi guys, юу яцгаанда бүгдэндээ мэдчихэж байгаа цаг үе мэндийг хүргье. За өнөөдөр би энэ яах гэж ирсэн бэ гэхлээр манай нөгөө гэрээ угаалгын машин эвдэрсэн. Тэгээ би нөхрийнхээ цамцан дээр нэг ширхэг тоос тахаг үздэггүй төрлийн юм байхгүй юу. Тэгээ угаасаа хамгийн сайн чанарын юм сонгоно За. гэх. Аюу, энд бичлэг хийхгүй шүү, гараа үе. Үе миний дөө яагаад байгаа юм бэ? Бичлэг хийхгүй гараад. Тийм. Наас бичлэг хийж хурдан гарах чинь наа за хурдан. Үе. Олон нийтийн хүмүүс уншиж чинь те та тухгүй Яна зүйлс гэдэг мэдөө. энэ. Их чинь нөгөө нэг гоё инфлюенсер хүн байхгүй юу? Влог хийж юм дөө. Влог. Йоо, инфлюенсер гэж та юм уу? Йоо би. Йоо, Йоо, наа таньсан. Йоо. та юу юм? Йоо, маа нөхөр. Аа. Айгуу жаргалтай асууж тэ арай. А яасан бол тэгээд Өө та нөгөө маркетинг албанаас над руу холбогдоод. маркетинг албанаас. Тий. Ямар гоё юм бэ? Юу яриад байгаа? Яава. Шүү маркетинг албанаас холбогдсон. Чамтай хий холбогдсон юм. Тухай гач үхэн амтаа сонслоо. Гач үхэн. Гэсэн үгүй. Сонслоо. Чи дараа нь баригдвал онгоо олтын хүмүүс төнний Би шившгүй. баригдахгүй, би баригдахгүй гэдэг юм. Чи Яана. намайг PC молтой хамтарч ажиллаж байгаа гэр хүмүүс баярлна штэ, гайхна штэ. Ямар Бүр шоконд орно штэ. Чадахгүй чадахгүй мэн минь. Чи яг Болоо бол бол. Өөрөө. хэлсэн юм уу? Чи. За тэгээ манайхаа одоо бүгдээрээ яах вэ гэхлээр магадгүй ингээ бараагаа танилцуулна. Тий. За Аа. Би явчих юм. Тийм ч тийм. За нөө манайх нөө хар баасан хэргийг тохиолдуулаад 5 дахь хагас бүтэн цент одоо бүх бараандаа 10-аас 60% хямдрал зарласан байгаа. Oh my gosh, манайхаа 10-аас 60% гэж штэ. Өөр юу вэ? My gosh. Тэгээд энэ их чи нааш. Аа. Энэ нөгөө нэг 850 мянгаас 498 мянга болоо хямдарсан байгаа. Oh Манай my одоо Hisense брендийг хөлдөгч. Оо за за за. Чи гараач. Өө гарал та. Аа. За тэгээ манайхаа дараачих нь юу юм бэ? Яагаад юм бэ? Аа. Яагаад байгаа юм бэ? Миний тайван биш үү? Жохон самбарж байгаа хаа. За тайвшраарай миний. За юу. За. Дараагийнх нь одоо энэ сая 532 мянгаас сая 100 мянга болоод хямдарсан манай энэ индукцэн билетик байна. Оо ямар гоё юм бэ? Сонсч юм уу манайхаа? Тэгээд За. юу бэлгэнд нь энэ 315 мянган энэ тосгүй юу шарагчийг бэлэглэнэ. Тийм. Тийм үү? Тийм, Одоо нэг дээр нэмэх нь нэг нөгөө сонгогдсон барааны нөх. Оо ямар гоё юм бэ манайхаа. Та аваарай. Аа. За эхэлсэн мэ арай. За тэгээ манайхаа одоо дараачих нь юу юм бэ дөө? Дараагийнх нь Тэ. ээж хүүгээ үзэж гин үү? Аа. За. за. Аа юу дараагийнхтаа нөгөө угаалгын машин сонирхож гин гэстэй. Аха. Хамаатнууд харж гин үү? Тийш манайд жоохон шокроод шиг байна. Одоо жишээ нь энэ угаалгын машин 2 сая 180 мянгаас 3 1 сая 398 мянган төгрөгөөр хямдарсан байгаа. Манайхаа сонсч гин үү? Ямар гоё юм бэ? Маш тий. Тэгээд би нөгөө нэг ахлах болсон шүү. За тэр яг хөө. Тэгээд энэ одоо энэ угаалгын машиныг аваад энэ нөгөө сонгогдсон бараа байхгүй. Тэнгууд энэ таван төрлийн тоос сорогчноос хүснээ сонгоод бэлгэнд авнаа. Яна манайхаа ямар гоё юм бэ? За баярлалаа миний дөө. Одоо миний дөө ажиллаа бодцоо. Одоо ажиллаа бодоо. Би ахад нэг жоохон орчил. Ажиллаа бодоо миний дөө. Ямар хөөрхөн хөө нүдэн дулаахан гिचгтэх юм а тий манайхаа. За тэгээ бүгдээ бодоо дээшээ гарч үзье. Дээр бас зөндөө юм байгаа гэсэн. Чи гараач миний дөө. За, эннуудаа шалгаарай. За тэгээ зөндөө юм байгаа гэсэн манайхаа бид нэр дээшээ гарцгаая. Ойгаа. Хөөе. Одоо зогсооч та. Зогсооч. Зогсооч гэдэг юм шүү. Үгүй. А? Чи яах гэдэг юм бэ? Яасан? Чи яагаад урд хойгоор ингэ сүмэлзээ яваад байгаа юм бэ чи? Юу яасан? Зүгээр л Чи ажиллая яваасаа гэж. чи яваач. За, тэгээ манайхан бүгд одоо дээшээ гарцгаая. Чанартай бараг та бүхэндээ сурчилдаг хөөрхөн арика байна. Тэгээд Өчигдөр холж байгаа юм. зогсон шидам юм. Зогсож одоо. За, тэгээ манайхан аягүй сонирхолтой. Энэ утас мот ч гэсэн бас байдаг зөө, манайхан аим хөөрхөн боо зү ёстой чанартай. Сайн байна уу? Бүх төрлийн iPhone, таблет, компьютер хэрэгсэл. Аа, за, баярлалаа миний дөө. За, тэгээ манайхаа та бүхэн маань энд судалтай авах хийх хүсвэл Facebook-ээр дэлгэнгүй мэдээлэл аваарай заа. Тэгээ манайхаа юу гоё вэ гэхээр шүү дээ. Маш олон төрлийн чанарын өндөр батлах шаардлага аим гоё байгаа шүү манайхаа. За, тэгээ Оо. түр зогсоож удаа. За, тэгээ манайхаа vlog ын дуустал нь үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү манайхаа. Бай. Аа. Баярлалаа. Хөөе. Хэдэн боловтой ээж жир ингээ инфлюенсер болоод байна Йоо, ингээ. Хийсэн юм бол реклам аваад аа. Ямар энгийн юм бэ миний дүү. Их чинь 5K follow тай. Юу вэ? Би 7К штэ. Би чи инфлюенсер юм биш үү?